Okay, what's good? За тэгээ та title дээр харсанчлан хэдүүлээ Roblox Kids буюу одоо Roblox-ийн хүүхдэд зориулсан хувилбар руу орох гэж үзнэ. Яа, тэгээд бичлэгийн гол зорилго нь болохоор ямар ямар тоглоомнууд popular тэгээ од байна. Тэр тоглоомуудыг тоглож үзнэ. За, хэдүүлээ шууд шинэ аккаунт үүсгэе за юу. За, хэдэн сард төрсөн бэ? За, 4 сард. За, хэдэнд төрсөн бэ? За, 18 яг өөрийнхөө төсөө төр хийчихье за юу. За, одоо хэдүүлээ хэдэн онд төрснөө хийх юм бэ за юу. За, 21 онд тэгээл авчий за юу. За, нэрэн дээр нь болохоор Юку би бол хөөхөн жаал болохгүй байна гэнэ. Яаж өгөх ёстой юм бол? Тэгвэл би I am best kid доогоор 6-аас 4. За, энийг нөхч за юу. I'm best kid доогоор 6-аас 4. За, доод тал дээр нь password дээр хэдүүлээ. Юу вэ? За, яг л нэрээ хуулаад тавьчих л та. Яа тий. За, та хэд маань тэгээд орох хүмүүсээ байл тэгээд шууд энэ аккаунт руу ороод тэгээд тоглож болж шүү. За май. Болохгүй байна гэнэ. Адилхан өөр password ыг гэнэ. За, тэгвэл I'm best kid 2026 май. За, эрэхтэй. За, май. Let's go. За, орох нь уу? Security verifying you are not robot. За, орчихсон шүү. Йоо, за finally бүр аккаунтаар орж ич нэгэн бодлоо. Тэгсэн чинь энэ одоо ямар аймар цэнхэр юм бэ ой. Оо, энэ яах юм? За, утас юм уу? Юугаараа X дээр дарчлаа. За guys, за ингээд та хэдийн харж байгаас чинь зүүн дээд буланд Roblox Kids гээд бүр юм бичигтэйгээ болцсон байна за юу. Тэгээ ингээ харж байгаачлан ингээ өнгөн цэнхэр туяатай. Яа, манусын мэддэг Roblox-оос арай өөр Roblox гараад ирлээ гэж би бодож байна. За, тэгээ хамгийн түрүүнд Popular Games л ороод ямар тоглоомод байна? Аа, шууд Rivals од байна за юу. За, Rivals тоглож үзье. Rivals тоглож болох нь нас хүрээгүй. Аа, болж байна. За, одоо tutorial руу яваад орчлоо. За. Хамгийн од байгаа нь бол Rivals харагдаад байна те. Одоо Roblox Kids юм чи Kids-үүдэд таарсан байлгүй дээ гэж би бодоод байна за юу. Тэгэхээр би энэ дунд бүр хонгилдоо эргэнэ гэсэн. Тийм ээ, бараг хүүхдүүд юм. Хоорондоо буудалцаад байна. Oh my god, дууны ямар чанга юм бэ? Алив өө. Би бол I'm best kid өө. Доогоор зураас дөрөв өө. Байна уу? Алив буугаад өр өө. Хайч уу? Маа өө. I'm best kid доогоор зураас дөрөв өө. За, бүр нэг иймэрхүү л юм байна. Угаасаа хүүхдүүдтэйгээ тааруулдаг юм байна за юу. Ээрэ мээрэ ингээд хөөх хөөрхөн хүүхдүүдэд бол тааруулчихдаг юм байна. Йоо, за аль хүрээд буугаад өр. Үу, Roblox Kids дээр би бүр алах юм байна дөө. Ээрэ нааш. Аль очоо зод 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 наадах зодох шүү. Юу ээ? I'm best kid доогоор зураас дөрөв. Ээрэн нэг зодчлоо ой. За, нэг иймэрхүү л юм байна guys. Одоо та хэд маань ямар нэг random тоглоом. Оо, манай хүүхэд гараа авчлаа ой. Ээрэн маань гараа авчлаа. Илүү. Йоо, манай хүүхэд бас л аймар юм шиг байна. Зэ guys, нэг иймэрхүү л юм байна. Ер нь бол хэдүүлээ бичлэгэн дээрээ нэг одоо тоглоомнууд нь ороо сонирхуулъя гэж бодоод байгаа те. Яг манай хүүхдүүд одоо kids маань яг ямархуу маягаар тоглодгийн. Тэгээ Roblox Kids application бар цаанаа хэр өөр байна те. Одоо хүүхдэд зориулж гаргасан одоо бараг application гэж хэлчихэд болох байх гэж би бодоод байгаа. Одоо янз бүрийн нэг тийм hardcore аймшиг юм бол тоглоом бол тоглуулахгүй байх гэж бодож байна за юу. А манай хүүхэд бол утсаар тоглож байгаа юм байна. За, хүүхэд одоо энэ одоо том хүн байж болно шүү дээ. Би яг яага хүүхэд гэдэг юм бол те. За, шууд play дээр ахиад нэг ганц матч дарчээ. Яах нь вэ? За. Аа, бүр ийм байна те. Энд чи нэг хүүхэд. Ойноос үзээтэй гар байна хоёр. Сара хоёр. Сара бол үзээтэй юм байна хоёр. За, манай хүн бол нөгөөх нь авкалцсан байсны нэг хусаа ичл. Нэг гай зүгээр өсгөний цуглуулга гэдэг нь нэр мэр нь. God damn. Энэ гэхдээ пауз авахаар энэ цаад талын background ямар гоё юм те. Ахид нэг нь гараа авчлаа. Яагаад тэд нар гараа яваад байна? Ахид нэг нь авклаад байна. Oh man. Аман 13 449 гинэ. Йоо аа. Аймар нэртэй. За, дараагийн game. Дараагийн game чеклэнэ. Окей. За, энэ гэхдээ нэг ялгаа байхгүй л юм шиг заяа. За яарс Bed Wars аймар од байна. За, Brookhaven чеклэнэ. Пүү 501 мянган хүн. Хоол энэ Brookhaven яагаад юм од байдгийг би мэдэхгүй. Би ер нь бичлэгэн дээр Brookhaven хэзээ ч тоглохгүй гэж боддог байсан. Ингээд аргагүй эрхэнд ордог юм байна. За, ингээ баах хүүхд 6 7 61 л гэж байна. За, хэдүүлээ нэг найз болох гэж үзье. Оо, hi girls. Оо, чат бичиж болдоггүй юм байна. За, юу көө ингэж юм аа. Аа, нэс хурдан чат ч юм өөрөө чат чиж болдоггүй юм заяа. Цаанаас нь тааруулсан чат л юм байна. Аа, нас. Энэ авклцсан юм байна. Одоо тэг хэдүүлээ хүмүүстэй ярихгүй ч мангар юм шүү. Хувцас за бэлэн хувцас өмсөж дөө. Аа, бүр ийм залаалцсан. Йоо э. Hey. Аа, hello гэсэн үг байхгүй мó? Дандаа ямаж яваад байгаа юм. Йоо. Гэтэ тэгээд энэ чи бүр Brookhaven-д маань бүр нэг ч чат бичихгүй байгаад байдаг гэсэн ярьдаа. За, чи бол нэг парк марк байна. Summer Carnival гинэ. Сонирхолтой. Фүү, VIP reward гэж байна. За, энэ юу вэ? Ticket. Ticket дээр юм item ууд авчлах юм байна. Тэгээ чи тоглолт болох гэж байгаа юм шиг юм зөө. Аль би гараад болчихлоо. За, ингээд өнөөдрийн одоо та хэд маань да хүрэлцэн ирсэн миний тайлан тоглолтод баярлалаа. Би тэгээд өөрөө сүлд дуугаад болох гайдаа. Хүн байдгүй. За, нэг тоглоом авах хэрэг нэгдсэн шүү guys. Энийг авч үзье. Яаж авах вэ бол энийг надаа энэ унтар байхгүй юу? Аа, байна ой. Мя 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 муурт болцоо. Йоо, энтэй ярих уу? Оо guys, энэ арда 6761 маань зүрх явуулсан шүү. Хай аа, юу вэ төгшөн? Hello, юу вэ? Оо, гараа авчихсан. Ээ, энэ ард энэ аймар өндөр мэн. Ингэрээ. Эй, наашааштай бүсгүй мэн. Тэгээ зэ нэг иймэрхүү л байна. За, нэг машин гаргаад нам өөр тийш явж үзье. Сонирхолтой юм байна уу? Цагдаагийн машин уннаа. Йоо, энэ минь одоо Brookhaven юу вэ? Дээр юу болоод байгаа? Дээшээ яаж гарсан бол нэг ай. Тэр дээр гоё юм болоод нэ. Тийш очив. Юу вэ? Эмо. Аа, хос юм уу та хоёр? Ой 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 ой. Ой. За, my bad bad. Аа, наа үүрх гинэ. Ой. Алив. Та нар жоох юм чи ингэж олж байгаа юм даа. А, зарим юм уу? А, баярлаа. Зүрх зүрх. Аа, зүрх зүрх. Өн явлаа ой чи. Наа суулгах чи өөрөө суухгүй юм чи. Аль юм аа энийг идэх үү чи. Йоо, бас авчиж чинь ой. Ням ням ням. Ай та нар boyfriend юм уу? God damn ой. Яа, хамар мамран дээрээ сарнаа марнаа тавьсан ой. Ингээ харангуй битүү bacon. Look at this. Oh my god. Ой. Аа, бас ийм солиот хэд юм бэ? За, би мань нэг солиот бодолтой. Солиот солиот солиот. А бо блок. Аа. Аа, надад сарнаа өгч байна. Оо. Өхөө болчлоо. За, хоёлоо суйл та. Аль сарнаа байна уу? Өөрт нь сарнаагүй. Өөрт нь сарнаа, өөрт нь сарнаа. Аа, за бай. Бүү. Алив. Baby girl, би чамд энийг аваад чи наадахаа над аваач. Please аваач. Thank you. Алив бос би сун. Алив суугаарай. Sit down. Йоо, энэ энийг өөрчсөн байж. зөө зөө. За guys, нэг иймэрхүү нэг угаасаа үзээд байх юм бол байхгүй л юм шиг байна. Чи нэг гай зүгээр тэгээ сууж идэг байшинтай. Юу энэ дөгшөө те. Энэ чи болохоор юм байшин байшинтай байна. За, ер нь бол Roblox Kids Brookhaven нэг иймэрхүү л байдаг юм байна. Их чат мат бичдэггүй юм байна. Brookhaven бол угаасаа юм байт юм байна. Яа. За, next game аймар сонирхолтой юм байхгүй бол Brookhaven аймар уйтгартай нэг сонин гээ би хийж чадаж тоглохгүй бол I hate Brookhaven man. За, next. За, Super Score Bed Wars гэжээ. Shindo Life байна. Өөр гоё хөөрхөн тоглоом байна. Duck Duck гэнэ. Энэ шинэ тоглоом байх та. Roblox дээр шинэ тоглоом гарсан юм уу? За нэг энийг тоглоод тугслалгаа. Аа, энэ бүр аймар од байна гэдэг юм. Keyboard escape гэнэ. Аа, за ийш орж үзье. За, keyboard candy chocolate гэнэ. Дахиад харангуут угаасаа баахан бейкнүүд байна. Аа, god damn, аа. Юу, энэ бүр аймар гоё сонсогдсон юм шүү дээ. Йоо, аа. Йоо, аа. Аа, чи паркур хийдэг юм байна. За, my bad, my bad, my bad. Чи гүйж хурдаа нэмдэг юм уу? А, тийм байна. Бүр 100-аар нэмдэг юм байна. Repeat юм байна. Йоо. За за ой. Өөр юм байна уу? Аа, балерина капучино, балерина капучино. За, зогцоо. Ой шээ. Э, амжсангүй. Let's go. За. Байхгүй болохоор нь шууд. За. Nice nice. Өнгөрөхөөр нь шууд. Одоо энийг өнгөрөхөөр шууд явъя. За, let's go. Давсаа. Мэ. Хоба. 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 За, нэг иймэрхүү бас тоглоом байдаг юм байна. Нөө би миний хурд гүйцсэнгүй. Би хурдгүй юм байна. Repeat хийчихдээ юм байна. Пост level нэмж өгч юм доо. За, яж ахин эхлэхээр нь явъя. Эхлэхээр нь. За, явсаа. Энэ дээр амжицсан, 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 амжицсан. За, let's go. Энэ юу юм бэ? Хөөгдөх юм уу? Араас хөөгөөд за байж ой. Хой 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 хой. Аа man, oh man. За guys, нэг иймэрхүү. Зүгээр хэдүүлээ чеклж байгаа анзаараарай, энэ тоглоомыг тоглох гээгүй шүү за. The next game, let's go. За, одоо сүүлийн game нэг дорвитойхон тоглоом тоглоод тэгээд бичлэгээ дуусгах гэж бодож. Та хэд маань энэ давшрамтай like болон subscribe дараад хэдүүлээ 10 болоход аймар ойрхон байгаад байгаа. Тэгээд yeah, 10K special дээр би болохоор асуулт хариулт явуулдаг юм уу гэж бодож байна. Тэгээд та хэд маань comment хэсэг дээр асуулт хариултаа үлдээж болно, асуултуудаа тэ надаас асуух. Өн үнэгүй гэж нэг авч болох уу? За бол verify хийх хэрэгтэй. За. За, одоо өөр гоё тоглоом байна. Өөр. Counter Strike болдог юм уу? Болдог юм шүү. Болдог юм байна. Эс тоглоом хориглохгүй, зүгээр чат бичих эрхийг хориглож байгаа юм байх даа тий. Ер нь бол чат бичиж болохгүй байгаад байна шүү дээ. Энд чи одоо би өөрийнхөө username-ээр хайгаад үзье л та. Аа, байна өө, гарч ирдэг юм байна. Юун дээр follow хийхээ мартуу зай тий. Roblox дээр ингээ follow байж тий яг энэ чинь. Тэгээ follow хийгээд олон болол мэж бас verify байж авч магадгүй шүү дээ. Яг олон ололтой байна. За, өөр гоё тоглоом харагдахгүй л байна да. За, шууд зодолдож үзье зөө. За, энэ чинь хүүхдүүд идэм болов аймар гайд идэм бол гэсэн. Нэг зодоод унлаа. Hello. Wait, brother ой. Би хөдөлж болохгүй байна. I can move ой. Би хөдөлж болохгүй байна ой. Guys, би бүр ингээ угаасаа оруулж болохгүй юм шиг байна. I think so. Race хийгээд үзье зөө. Тэгээд нуус тоглуулдаггүй юм шүү. Тийм ээ, нуус тоглуулдаггүй юм зөө. Зөв хөдөлгөч болдгоо юм. Тэгэхээр одоо гараад дөө. Яа, би ч одоо kid штэ. Oh my god. За, last game-ээрээ би шууд өөрийнхөө нэг дуртай тоглоомыг тоглоё гэж бодож байна. Тэр нь болохоор Blue Lock-ийн тоглоом байдаг. Хөл бөмбөгийн. Тэрийг нэг тоглож үзээд өнөөдөр видеогоо дуусгая. Okay guys. За, манай тоглоом дээр юу update гарч байгаа юм. За, ямарс ороод ирлээ. За, нэг иймэрхүү заяо. За, би бас нэг та нэг тоглох дуртай тоглоомоо жоохоо яачи. Аа, зүгээр сонирхуулчих заяо. За, одоо энэ чинь ингээд Styles гэдэг юм байгаа. Энд чинь хүч чадлууд гэдэг заяо. Та Blue Lock-ыг үзсэн бол Blue Lock-ийн дүрүүд байдаг. Одоо Isagi гэдэг одоо миний дүр байдаг те. За, Гагамаро. Одоо хамгийн амирууд нь одоо энэ Loki, Levinio, Mimino гэдэг. За, play дээрээ дараад аль багт орохоо сонгочихно. За, шууд ингээл тоглодог доо гэж бодчих заяа. Ийгээ дараад одоо хүнээс булаан заяа. Oh my god. За, бариад авчлаа. Энэ болохоор манай батар. Улаан хувцаснууд нь болохоор манайх. Ер нь бол хөл бөмбөг тоглож байна л гэж ойлгож болно дөө. Алив малига малига малига. Тэгээд одоо стайлууд нь өөрийн гэсэн хүч чадалтай байгаа. CV дээр скиллүүд байгаа заяа. Аа, айл гол оруулчлаа. God damn. Йоо, энэ одоо юу вэ? Helicopter, helicopter ээ. За, манай бөмбөг аваад аймар гоё хуурж ийн. Оо, баригдчихлаа маар. Аа, би кросс талаадах юм. Явсаа. Ман дээр ч бөмбөг ирсэн. Мэ, гол! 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 Боллоо. Let's go. Пам па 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 За, let's go. За, эхний голыг би авсан. Багийнхаа эхний голыг авчихсан гэдэг чинь аймар нэр төр хэрэг. За, миний skill болохоор телепорт энд маа. Oh shit, алдсан. Пасанда. Oh my god. Эд нар тэгээ бөмбөгнүүдээ алдаадах юм ёо. Hello, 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 hello. No. За, энэ чи бас нэг чат зүүн алга заяа. За, пас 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 пас. Хөшөө, пас хөшөө. Hello, пас хөшөө. Энэ одоо суулгахад ямар амиа гарав вэ? Hello, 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 hello. Гол! Сүү! Криштиано Роналдо. Роналдо юу. За, ер нь бол нэг иймэрхүү л тоглоом аа дөө. Тэгээ та хэд маань тоглоорой. Тэгээ одоо энэ чинь Awaken Spawn гэдэг одоо random хүнд ultimate өгдөг skill үүдийнх нь. Гүүгээрэй, let's go! Алдчихлаа. А, би ult тэй болцсон. Одоо би бөмбөг авал ult тэй. Nice за. Миний ult. Йоо. Йоо, би Oh my god. Йоо, shit, man. Гол! За, өөрөө цайруулсан. Oh my. За 9-7-оор хожигдлоо. Ер нь бол дажгүй үзчихлээ. Йоо, энэ минь MVP авчлаа. Зөө. За, тэгээд өнөөдрийн бичлэг таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд дараа дараагийнх дээр нэг иймэрхүү сонирхолтой видеонууд оруулахыг хичээнэ. Нэг хинчаана та хэд маань тэгээд like болон sub аа дараад хүлээж байвал тунгал товл их баярлалаа шүү. За, okay, bye. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Goodbye. 世界の縁で。